Булган аймгийн музей бол 1952 онд байгуулагдсан. Энэ жил манай музейн түүх 70 жилийн болж байна. Нийтдээ 5000 гаруй үзмэртэй. Яг одоо үзмэрийн заал танхимдаа бол 1300 гаруй үзмэрээ дэлхийн тавьсан байгаа. Үзэсгэлэнгийн танхим, ан амьтны танхим, алдартнууд анхдагчийн танхим, аж байдлын танхим, шашин угсаатны танхим гэдэг нэг таван танхимаар бид үйлчилж байгаа. Хамгийн одоо эртний олдвор гэх юм бол Арслан заны соёо гэдэг үзмэр олдвор байна. За, хамгийн сүүлийн гэх юм бол яг энэ одоо хойно ард харагдаж байгаа. Одоо үхэр тэрэг чарга гар аргаар хийсэн одоо эдгээр үзмэрүүд маань бол байна.